Цай цаануу дөвшөгийн подкаст эхэлж байна. За дөвшөгийн подкаст ирчүүд болон гараа одоо та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За одоо яг энэ цаг мөчид Америкийн нэгдсэн улсаас манай очроо. За тэгээд Австрали улсаас миний амьдаа дөвшин баяр маань одоо холбогдсон байна. За энэ өдрийн минь түргийа. Сайн байна уу? Энэ өдрийн минь түргийа. За. За бүгдгийнх нь ажил төрлүүд нь сайн уу? Оо сайн. Таагаад. Дөвшөгийн дуу жоохон сул байх чинь зүгээр ямар нэг юм тохиолдоггүй үсттэй. Гүү зүгээр. Аа за сэтгэл санаагаар нэг л унтсан юм шиг сонсогдоод тах юм. Гүү гүү асуудал байхгүй сэтгэл санаа гачаа сайхан байна. За. За очроод баяр хүргэе. Аа очроогийн маань ихнэр сая сургуулаа төгссөн. Тэгээд дөлгөөнд бас баяр хүргэж байна. Сайхан амжилттай төгсөөд бас том ажил амжуултаа тий. Тэгээд бит өрийн өмнөөс бас ингээд минт хүргээд бас баяр хүргэж гэж хэлээрээ. За тэгээ. За тэгээд бидний ирчүүд подкастын маань бас нэг уламжил байгаа. Өмнөх подкастынхаа нөгөө комментүүдийг бас уншдаг байгаа. Тэгээд манай очроо маань болохоор YouTube дээрх коммент, а манай дөвшөө маань нэр дөвшөө болохоор одоо юун дээр Facebook дээр комментиг бас уншдаг байгаа. Тэрнтэй нэг бүгдээрээ танилцъя те. За тэгээ. Очроогоос хэлэх үү? За тэгээ. Энд нэг мисмит гэдэг нэг охин юм битсэн байна. За бас YouTube дээр хамгийн лайктай байна. За. Та гурвын яраг битгий дуусаасаа гэж бодох юм аа. ККК. Орхон орхон подкаст оруулж байгаарай. Ир хүний гоо сайхан ирүүл бий гэдэг 100% дэмжиж байна. Нэг зүйлийг гурван өөр өнцгөөс ярьж байгаа нэг таалагддаг. Та гурвын гадаадд байдаг болохоор тухайн улс орныхоо соёл, бие биенээ хөндлөх хөв хүний соёл, нийтийн үйлчлэгээний ямар соёл байдаг талаар дэлгэрүүлж ярил бас их гоё баха. Яагад гэвэл манай залуучууд маш гоё зүйл болж төлөвшөж байгаа. Бас тийм биш хүмүүс ч их байгаа болохоор олон хүнд нэг бодогдуулах байхаа гэж. За баярлалаа тий. Ямар гоё. Тий баярлалаа. За энийг бол манай хин маань очроо маань YouTube дээр онцолж байна тий. За за төвшөө юу байна? Facebook-оор сонь сайхан. За Facebook-оор мөнх одоо энэ Facebook дээр хүмүүс айгүй цөөхөн комент бичиж байна. Ер нь сүүлийн дуудаа. За. Тий, тэгээ Facebook-оор үзэж байгаа хүмүүс маань одоо бид гуравт хэлэх ч юм уу ямар нэгэн санал байх юм болов сайн өгөхтэй бич ярэ тий. За, тэгээд Мөнхбаатар Мөнхүүл гэдэг хүн бичсэн байна. Эхнийх бас их айгүй зөв сэтгэв байна. Одоо хараад байхад ер нь л Монгол улсад багаас нь өрсөлдүүлээд хүмүүсийн төрөнд л явж байвал болно гэх мэтээр сургаж хүмүүжүүлж байдгаа. Эцэг эхч тэр багш нар ч тэр тэгэнгүүтээ хүүхдүүдийн толгойд нэг тиймэрхүү бодол суулгачихдаг. Хүүхдүүд ч өөрснөө хүмүүсийн төрөнд явж байгаа юм чинь гээд сонирхлоо үл тоогоод байдаг. Эцэг их багш найдлах тавьсан шүү. Том даргал болох юм шүү гэсэн сэтгэл суулгачихдаг. Тэгээд арай өөр өнцгөөс харж үзвэл Монгол нэг тийм сонин улс ажилчин хүмүүстээ цалинжуулж чаддаггүй хэрвээ цалин эдэр их байсан бол хүмүүс тэр ажлаа дуртан аргагүй хийх байсан болов уу. Цалин бага байхаар хүүхдүүд томчлуудгүй энэ ажил орчхол амьдрахад хэцүү гээд өөр илүү том цалинтай ажил хөөгөөд явчихдаг. Орчин нөхцөл бас их нөлөөлөд байгаа юм. Гэсэн сэтгэл бичсэн байна. Баярлалаа. Бас бодмоор юм байна тийм ээ. Тийм байна. Ер нь бол бид гурвын подкастыг ер нь хүмүүс маань бас яг ойлгуулъя гэж бодсон зүйлсүүдийг бас яг ойлгоод яг тэрэн дээр бас өөрсдийн сэтгэлдлийг хуваалцж байгаад нь бас маш их баярлж байна тий. За өнөөдөр хинээс эхэлэх үү? Би бол өмнө эхэлсэн шттэ. Хинээсээ за тий. Австрийн төвшөө. За Австрийн төвшөөс эхэлье. Болно уу. За өнөөдөр би та хоёртоо хоёр сэдвтэй ярилээ. За. Надад тэгээд тоо хоёр энэс сонгоод аль нэгээр нь ярив тхүү. За. За. Би яг ганцхан гэхэрн тийм сонголттой хоёр сэдв байна. За. За. Эхний сэдв бол боолын хөдөлмөрийн тухай. Боолын хөдөлмөр гэж юу юм бэ? Одоо шир гадаадд байгаа залуучуудыг гэх юм уу, гадаадд байгаа монгол хүмүүсийг ихэвчлэн боолын хөдөлмөр хийдэг байдаг гэдэг гэж их одоо шүүмжлэх маягтай ч гэдэг юм хүмүүс ярьдаг шүү дээ. Тэгээд бид гуруулаа яг гадаадд ажиллаж амьдраад сурч явж байгаа учраас энэ тал дээр
ямар санаа оноотой байна? Бид нар боолыг, бид гур боолыг хөдөлмөр хийдгүү. Ягаад гэвэл бид гур өөртнөө л ярьж байгаа юм чинь, тийм ээ? Тийм шүү дээ. За, эхнийх нь нэг тийм асуулт байна. Аа. А та хоёр сонгороо заа юу. Та хоёр тэгэд ойлаа ярьж чад аль нэг нь ярилцээд хөө. За. За. За, хоёр дахь нь болохоор гэр бүл шийдвэр гаргалт одоо гэр бүлийн шийдвэр гаргалт одоо яаж явагддаг вэ гэх юм уу? Одоо нөгөө нэг ихлэр нөхрийн шийдвэр гаргалт аль нэг нь давмгаа байдалд оролцож гэнэ үү? Эсвэл тэнцүүхэн 50-50% оролцож гэнэ үү? Эсвэл бол ямар нэгэн хуваарлалтаар нөгөө нэг одоо гэр бүлийнхаа талаарх шийдвэрийг гаргаж гэнэ үү? Ийм хоёр асуулт надад байна. Тэгээд яг би зөв аль нэгийг шууд хэлж чахаар нөгөө нэг сонголт байж ивэл зүгээр болов уу гэж бодоод. За. За тэгээд та хоёр таалан болгоно уу? За баярлалаа. За. Очроод юу гэж боддог чинь? За, хоёрын дээр нь юу яах вэ? Харин тий надад ч бас яг тэгж болдог. Давчхан давчхан өөртөө хон бодлыг хэлээ. Тий, товчхан давчхан өөртөө хон бодлыг хэлээ явчихин. За, нэгдүгээр боолын хөдөлмөр гэж байгаа тий. Боолын хөдөлмөр би ингэж боддог чинь л дээ. Энд бол боолын хөдөлмөр хийж байгаа. Би сая Монголд хүртэл очиод би хөгжилтэй орны одоо зүгээр хар ажилч хийж байгаа ирлээ л гэж хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Ер нь бол зүгээр шударгаар хэлэхэд бол үнэн багхгүй. Тэгэд яасан гэдгсэн чинь одоо Америкч тэрвэр, Солонгоч тэрвэр, Японоч тэрвэр ерөөсөө залуучууд нь ажил хийхэ болцсон, тийм ээ. Тэнгүүлээ гаднаас ажилчин анги аваад тэр хүмүүсийг ажилуулдаг байгаа шүү дээ. Тэгээ би яагаад ер нь ингээд энэ улс орон ингээд залуучууд нь ажилтгүй юм бэ гэсэн чинь би нэг сайн нэг ном уншчихдаа олж мэдсэн багхгүй. Тэгсэн чинь тухайн улсын хөгжлийг тодорхойлох одоо зүйлгээд те яавал хөгжилтэй улс гэж нэрлэх юм гээд тэгсэн чинь нэгдэг нэ хамгийн эхэлж боловсрал байх хэвээр хөгжлийн суурь нь ерөөсөө боловсрал иргэд бүгд боловсралтай байх хэвээр боловсрал дээр дөрөвөл шинжлэх ухаан байх хэвээр шинжлэх ухаан дээр дөрөвөл мөнгө байх хэвээр мөнгөн дээр дөрөвөл одоо хөгжил байх хэвээр гинэ. Тэгээ одоо энэ Америкт байгаа залуучууд яасан гэхээр эдгээр одоо ерөнхийдөө боловсралтсан залуучууд тийм ээ. Тэгэхэд дөнгөлө хоёр дахь шат руугаа ороод одоо энэ байгаа залуучууд бүгдээрээ шинжлэх ухаан руу орсон тий. Одоо жишээлбэл IT одоо юу гэдэг юм. Бүгдээрээ шинжлэх ухаан руу ороод одоо ийм хар ажил хийх завгүй болцоодсон юм байна л да. Бас өөрсдөө ч гэсэн тэгж хэлж байгаа байхгүй юу? Аа. Тий, тийм учраас одоо гаднаас одоо Африкаас хүмүүс, одоо Азиудаас хүмүүс ин одоо Мексикээс хүмүүс ирж ин хар ажил хийдэг юм байна. Ажиллах хүчин болгоё. Би бол ажлаг хүчин болно гэж хэлдэг. Гэхдээ Америк залуучууд нь өөрсдөө зөвхөн сурж боловсрж одоо бүгдээрээ шинжлэх ухааны салбар руу бүгдээрээ орцсон тийм. Яг л одоо ингээд дэлхийг өөрчлөх гэсэн нэг юм том мөрөөдөлтөө л явдаг хүмүүс юм байна л да. Тэгэхээр би бол энэ улс оронд бол ерөөсөө боолын хөдөлмөр хийж байгаа нь үнэ. За. Тийм. За. Хоёрдугаар дахин бол гэр бүл шийдвэр гаргалт гэсэн тийм ээ. Тэгээд ихнэр нөхрийн давмгай байдал аль нь илүү давмгайлдаг вэ гэдэг. Ер нь бол зөвөр би одоо гэр бүлээс ярьна үстэ тий. Тэгээд манай гэр бүл яах вэ? Өөрөө тий. Өөрөө тэгэл. Тий. Манай гэр бүл яадаг вэ гэхээр ямарваа нэгэн шийдвэрийг яах вэ би гаргадаг. Тэгтээ ихнэртэйгээ одоо зөвлөлддөг. Олон талаас нь хардаг тий. Өшөө ээж автагаа зөвлөлддөг. Одоо яах вэ, ийх үү гэдэг. Ерөөхдөө шийдвэрийг би гарагдалтаа сүултэн базж авч байгаа. За за ингэсэн дээр юм байна. Төхүү гэж. Тэгэл манай хүн чинь за чи өөрөө л мэдгээл нэг тийм үхтэй. Би бол хилдгээ хэлсэн чи өөрөө л мэдгээл. Тэгээд шийдвэрийг гаргацдаг та. За. Тийм. Тийм үү. Төв зүгөө тодорхой сайхан хариуллаа. За. Бүрэн дүүрэн хариултаа авч чадав уу төгшөө та гэд. Баллаа дотор онгоогоо цайхан болчихлоо. За. За. Миний бодлоор бол төвшөө очроотой санал нэг байна. Европтойгаа бас монголчууд ер нь бол одоо энэ Азиас түлхүү ирсэн улсууд өдр бол яг л ажиллах яг л тэр хүмүүсийн хилээд байгаа боолын хөдөлмөрийг эрхэлж байгаа. Тэгээ европч гэсэн мөн ялгаагүй ингээл өөрсдөө бол бидийг бол одоо хэдий за би бол одоо энд ресторанд ажиллаж чинь те. А гэхдээ бол ресторанд ажиллаж байгаа тогооч нарыг бас ингээ харж байхад бас яг ингээд юунийхэн болов оо энэ бол оо яг хар ажил хийж байгаа усууд энэ бас нэг тэгж хараад идэгэн болов гэж би бодсон. Тэгээ харьцаж байгаа харьцаа юу өдр нь бас нэг арай өөр юм байлээ.
Надад л тийм ажиглагдсан шүү. Яагаад би энийг хэлээд байна вэ гэхээр би өөрөө яг энийг бүгдийг яг хийж үтсэн. Би чи одоо энэ чи буудал цэвэрлжээлаа. За барилга дээр нэг ганц 7 хоног ажиллаж исэн. За тэгээд ингээд цэвэрлэгээ хийжээлаа. Тэгээд одоо ингээд хамгийн сүүлд нь ингээд одоо их сүши тоогооч гэдгээр одоо ингээд сүүлийн 3 жил ингээд ажиллаж байна. Тэгэхэр чи ингээд энэ бас л яг энэ ажиллаж байгаа хооронд чин ингээд энэ шивэдүүд одоо энэ яг шивэд иргэд одоо бидтрийг чи гадны улс гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ харьцаж байгаа харьцаа нь бас арай өөр өөр байгаад идэх юм байлээ цаагуур. Гэтэ илт ингээл наана ингээл юу яахгүй ч гэсэн ингээд нэг цааш харж байгаа өдр байгаа байдал нь энийг ингээд нэг тийм юу гэсэн. Одоо манад нэг ингээд нэг ажил хийж нөх хөрх юм мөнгөтэй болох гээд яваа гэсэн. А тогооч өдр болоод ирэхээр арай өөр төвснөр эстранд өдр ажиллаад ирэхээр арай өөр төвснөр очиж идэх юм байлээ. Тэрийг бас мэдээж авсан ер нь бол. А тэгээ яасан ч одоо тэгэл хүний нутагт л ажил хийж л байгаа бол яач ч бас гоё ажил хийж исэн ч гэсэн тэгэл бас л тэгэл болын л одоо юуны ажлыг нь хийж байгаа үнэн л дээ. Энийг бол нуух юм байхгүй. Тэгээ эргээгээд бид нар бас эргээгээд одоо би ингэж боддго юм. Яг үндэ энд ажил хийгээд энэ гэж яасан усуд маань эргээгээд буцаад Монгол руугаа очихосоо л гэж би боддго штэ. Яг нин уу хэлэх. Тэгээ энтэй бол санал нэгдэх хүмүүс байдаг, нэгдэхгүй ч улсууд байдаг. Яг хөө миний л өөрийн хүсэл бол эргээгээд Монгол руу очихосоо бид нар хэдий болтол ингэж амьдрах юм. Яг үндэ бол ингээд одоо энд ингээ хоёр дахь үе нь явж байгаа байхгүй. Тэгээд би бас энийг завшааныг ашиглаад бас ингээд хатууч гэсэн зүгээр үнэн үгийг хэлэхэд тэ хүүхдүүдээ яг энэ одоо энэний яг ардах өөрсдийнхээ араас ингэж ажилуулад байгаа усуд амар гол харагдаж шээ. Буудалд ажиллаж байгаа хүн хүүхдээ сургуулаа төгссөн ч адилхан буудлын цэвэрлэгч хийлгээд байна уу? Байна. Тэрийг би харчаа, тэрийг сонсцоод би бүр яагаад тэгж байгаа болов гэсэн бүр нэг амар тийм сонин санагцаа надад. Тэ? Энэ нэг юугээ нэг өөрийнхөө үедээр ингээд дуусгаад ингээд юу яач болно оо гэдэг. Гэхдээ энэ бол миний хувьд бод. Тэр тухайн усуд бас юу гэж бодож, юу гэж шийдсэн юм байгаа би мэдэхгүй л байна л та. Тэгтэл харамсалтай санагдсан. Аа дараагийнх нь тэр нөгөө яг тэр гэр бүлийн шийдвэр гаргалтын дээр бол мэдээж юу яадаг бит өрийн хувьд бол санал оруулдаг. Одоо яах л нөхөө одоо их хурлын зарчил шиг те. За ийм асуудал гарлаа. Эсвэл ийм асуудал байна. Ийм саналуд байна гэх. Тэгээ хоёр талаасаа саналыг ингээд оруулаад ярилцсажгаад хамгийн сүүлд нь бол өөрсдөө тал талаасаа одоо яг шийдвэрийг гаргадаг. Заримдаа бол төлгөөнийгийн саналыг хүлэн зөвшөөрч явхын дээр ч юм шиг надад санагд хэдий ингээ би өөрийнхөө саналыг ингээд бас энэ улсуудад бас ингээд өөрсдийнхөө саналыг хүлэн зөвшөөрүүлжтэй яг хоо жоохон том юм хариуцлагатай юм байх юм бол мэдээж юу яанал та эрсдлийг ингээд мэдээж ярилцж байгаа болно. А зарим нэг юм алдж байгаа буруу шийдвэр байсан ч гэсэн бас нэг энэ ихнэр гэдэг улсуудаар 100% за чиний зөв чи яг өөрийнхөө шийдчих энэ удаа чиний хара ингээ гэвэл бас эдгэр чи бас нэг арай өөр үүрэг оройл арай нэг тэр юу н арай өөр болоод явчихдаг юм би л хувьдаа тэгж ажиглах ажигсэн шүү. За миний хувьд бол нэг юм байна. За баярлалаа. За төвшөө өөр их асуулт мэд юм. За баярлалаа. Би ер нь гэгэрсэн бол би ингэж боддгийн би энэ боолын хөдөлмөр дээр нэг юм хэлмээр байдаг байхгүй хүмүүст одоо чинь Монголд байгаа хүмүүс гадаадд ирж үзээгүй ч юм уу те ажиллах сонирхолгүй эсвэл ажиллах боломжгүй байгаа ч юм уу тэр хүмүүсийг би ирж өөрсдөө үзээсэй гэж боддог. А энэ нэр томьёоны хувьд бол надад ерөөсө таалагддаг байхгүй. Бид нар ажил хийж байгаа үнэн хэрвээ бид нар энэ боолын хөдөлмөр хийж байгаа бол Монголд байгаа ажилчин ангич гэсэн боолын хөдөлмөр хийгчд болж байгаа байхгүй да. А тэгэхээр би энийг боолын хөдөлмөр гэж ярмааргүй байхгүй. А энийг Монгол дугаан хүмүүсийг би ойлгосоо гэж боддог. Яагаад гэвэл боолын хөдөлмөр хийж байгаа боолууд гэж ярьж байгаа мөртлөөсөө тэр боолын мөнгөөр амьдарч байгаа хүмүүс Монгол зөндөө байгаа. Одоо эцэг ихэн те ах дүүндэр нь ажиллаж гэр бүлээ өрнөөс нь гаргаж идэг. Одоо миний таньж мэддэг хүмүүс хөртлөө байна. Охин энэ дээрэл байж идэг. Тэгэл араас нь гэр бүл нь баян ингээд нөө мөнгө олд тэр бэлэн байдгийн юм шиг нэхэд идэг. Охин өдөр шүгөө ажиллаж идэг. Аа тэгээд тэр нөгөө айл цэвэрлдэг ажил хийдэг ч юм уу те нэг эмэгтэй хүний
тиймэрхүү ажлууд хийдэг. Тэгэхэд тийм хүнийг л боолын хөдөлмөр эрхэлдэг та нар энэ төр гэж одоо жишээ нь зарим үед ярих тохиолдлууд гарч ирж байна л да. Тэгэхээр би энэ залуучуудад хэлмээр байна. Энд сурч хөдөлмөр сурах гад явж явах засраа ажил хийгээд өөрснийгоо тийчээж байгаа гадаадд байгаа залуучууд бол мундаг. Би бүгдэнд нь баяр үргэмээр байна. Гадаадд сурч байгаа аль ч усаж чамаагүй. Тэгээд тэр залуучуудад би бас хэлмээр байна. Хинч боолын хөдөлмөрч гин үү юу ч гин үү хийжсэн тэр их хийжээш бичгий тоо. Яг тэгвэл бид нар боол биш гэдгийг өөрсдөө мэдж байгаа. Бид нар оюундаа хөрөнгө оруулалт хийнгээ ийм өндөр өртөгтэй газар бүх хүмүүстэй, бүх гадаад хүмүүстэй, бүх тэр улсын иргэдтэй мөр зэрэгтэй ажиллаж явж байгаадаа би бахархах хэрэгтэй гэж хэлмээрээ залуучуудад. Тэ. Хүмүүс юу гэж хэлэх бол хэнт ч хамаагүй. Бид нар өөрсдөө чадчихж байгаа учраас тэр ярьж байгаа хүмүүс дотор ингэж ирж бид нар шиг ингэж амьдрч чадахгүй хүмүүс маш олон байгаа. Тэрийг баян бодож байгаа хэрэг. Хажуугаар нь би одоо энэ боолын хөдөлмөр эрхлээд байгаа гэдэг энэ залуучуудаа бас хандаад хэлэхэд эрүүл мэндэ сайн бодцохоороо. Тийм ээ. Ойлгоо. Гэдэг бол хамгийн чухал юм биш шүү. Бид нар эрүүл байх юм бол тэр мөнгийг бас ямар нэгэн аргаар сэтгэхгүйгээр толгоогоороо оюунаараа ажиллаад энэ бол яг түр зуурын нэг юм үе гэдэг юм уу тийм юм байна гэдгийг би залуучуудад хэлмээр санагдах байхгүй. Өнөөдөр юу ч хийгээд явж исэн хамаагүй. Жорлон цэвэрлж гин үү? Эрстранд ажиллаж аяг угааж гин үү? Би анх хэрчэл хэл ус واخгүй эрстранд 30 сарын 30 өдрийн 30 өдөр ажилладаг байсан шүү дээ. Надад нэг ч амралтын өдөр байхгүй. Тэгээд маш бага цалинтай тэгж ажиллаж ирсэн. Яг үгүй би нөгөө сургуулийнхаа хичээл курсынхаа төлбөрийг хийх ёстой. Хажуугаар нь байрныхаа түрээсийг төлөх ёстой. Манай их нар бас кейтерингийн компанид ажиллаж ирсэн. Тэгээд хүмүүс аяг угаадаг гэж хэлэх юм бол хүн болгоныг жоохон басамжлангуй байдаг байхгүй юу? Би бол аяг угаах дуртай. Одоо нөгөө нэг эрстранд аяг угаадаг ажиллаараа би багтдаг байсан. Яг үгүй тэр маш амархан ажил байхгүй юу? Хинээс хараад тус ганцаараа хийх юм аа урдаа хийчин. Машинаар угаа чин. Тэр чинь бүгдийг нь гараар угаагаад авахгүй шүү дээ. Хамгийн гол нь тэрний хүчинд өнөөдөр сургуультай амжилт гаргаад хүүхдүүдээ гид садглан байлгаад бидээд яг энэгээр одоо ээж аа хоёртоо баярлаа гэж хэлмээрөө намайг баг байхад аяг угаалгад зургасан. Тий. Жишээд аяг угаач чадахгүй хүмүүс бас байдаг байхгүй юу? Ирээд нөгөө нэг төлбөрөө төлмөр байдаг. Ажил хайгаад аяг угаах юм болохоор голоо тийхгүй. Тэгэл яг өөрөө цагийн тулаад хийхээр хийж чадахгүй тийм хүмүүс бас байна. Тэгэхээр би бүх аяг шат угаадаг залуучуудад хэлмээр байна. Та нар өөрсдөө барах хэрэгтэй. Чадчих юм тийм биз дээ. Энд үүний чадвар газар боолын хөдөлмөрийн тал дээр би хүмүүсийг одоо ер нь болж өгвөл гадаадд байгаа хүмүүсийг бити тэгж хэлээсэ. Бити боолын хөдөлмөр, боолын хөдөлмөр гэдэг нь шал өөр юм шүү дээ. Одоо чинь Америкт харуудыг боолчилж исэн үе. Тэр хүмүүс чинь цалин мөнгө авахгүй идэх хоолныхоо төлөө амьд явахынхоо төлөө ажил хийж байсан. Хүний доор ямар ч ирэх байгаагүй. Гэхдээ одоо энэ цаг үеийг чөлөөт иргэд боолын хөдөлмөр хиймэл ойлголт байхгүй. Тэгэхээр би ингэж ярьж байгаа хүмүүсийг та нар бити ингэж яриараа гэж зөв юу яа одоо зөвлөмөр байна хүү тэгж хэлмээр байна. Тэгээд би гадаадад суранга өөрийгөө санхүүжүүлж ажиллаж байгаа бүх залуучуудыг та нар одоо зоршин зоригтой хурдан хүрээрээ бидээ биш нэтж болохгүй нөгөө хөдөлмөр хүний гол нөхөс биш хүн хөдөлмөрийг голдгоо гэж үгээс байдаг шүү дээ. Тий. Тэгээ гадаадад байгаа бүх ажиллаж байгаа залуучууд амжилт хүсье. За баярлалаа. За нэг эхний сэдв тий. Хоёрдог нь болохоор би гэр бүлийн шийдвэр оруулалтын төвшөнд гэр бүлийнхоо тарах юм бол ер нь ихэвчлэн нөхөр нь илүү их мэдлэгтэйгээр оролцдог юм шиг надад санагдаад байдаг вэ хөөе. Манай гэр хөвд ч гэсэн ер нь одоо том асуудал төрч хийдэг юм уу те. Яг л төрч яг та том асуудал бол хүн болгоны бодлоор өөр өөр асуудлууд байгаа шүү дээ. Хүн юуг том гэж харж байгаа нь л том асуудал болж шүү дээ гэр үлээ. Тэ. Тэгээд ихлэр зөвлөх маягтай оролцдог. Зарим үед ихлэр голлох маягтай оролцдог тийм шийдвэрүүд бас байна. За. Тэ
Тиймэрхүү одоо би тэр тал дээр бол тийм л зүгээр яг Монгол иргэдийн хувьд хараад ахаар ер нь ихэвчлэн манай Монгол иргэдтэй хүмүүс ер нөхрөө их хүндэтгэх юм шиг надад санагддаг байхгүй их хүндэтгэлтэй ханддаг нөгөө өөрхийн тэр хүн гэж тийм ээ. Тэр бас нөгөө нэг хүний ингээд нөхөр хүндчих надад бол их гоё санагддаг байхгүй. Нөгөө хүүхдүүдийнх нь аа би өөрхийн тэр хүн одоо жишээ нь цайны дээж над дээр эхэлж ирдэг, хоолны дээж над дээр эхэлж ирдэг. Энэ бидний нөгөө нэг харахад чигч гэсэн хамгийн гоё тийм одоо бидний соёл гэдэг юм уу ахуй тийм зүйл тийм ээ өөрийн дэрмүүж хөндлөлдөг а тэр утгаараа а нөхрүүд илүү их дамгаалах байдалтай оролцоод идэг болтуу гэж би бодож байна нөгөө эцгийн ихэд ясныхаа дагуу гэхдээ зөв буруу юу би энийг бол ер нь өөрийнхөө өнцгөөс зүгэл гэж хардаг яг бол монгол иргэдүүдийг би их зөв шийдвэр гаргаж чаддаг гэж боддог байхгүй юу Босод улсын хүмүүсийг мэдэхгүй байх. Яг миний хамгийн сайн мэдж байгаа нь одоо найз нөхөд ч гэдэг юм уу, ирчүүдийн харж байгаа учраас Монгол ирчүүдийг би ер нь их голлох маягтай их зүв шийдвэр гаргадаг гэж боддог. Гэхдээ энэгээр бол ихнэрүүдийг дандаа буруу шийдвэр гаргадаг гэж хэлэх гэж байгаа юм биш. Тэгэхээр ер нь бол миний харсан, миний гэр бүлийн байдал эсвэл бол харсан үзснэр Монгол гэр бүлийн харилцаанд амгаалах шийдвэрийг нөхрүүд гаргаад байна даа л гэж боддгийн. Би тэгээ та хоёрыг бас юу гэж боддгийн болоо гэж сонсох гэж энэ хүү асуултыг тавилаа. За баярлалаа. За баярлалаа. Тийм. Хин бас яг нөхрүүд бас ихнэрүүд гаргадаг бас шийдвэрүүд байна даа бас тийм. Байна наа чи. Юм болгон дээр нэрхтэй чил үсчээд байгаа юм цаашаа. Одоо саяхан жишээлбэл одоо манай хүү 9 сараас сургуульд орох гээд тэгээд ихнэр хэд хэдэн сургуулаа бүгднгийн чагсаагаад тэгээ одоо айланд нь оруулах гэхэд би бол тэгэл мэдхгүй л гэж байгаа юм чи өөрөө шийднэ шийдвэрээ чи өөсөө одоо их хүндтэй их хүндтэй тийм учраас чи өөрөө шийдгээл тэгээ манай хүн ч нөөрэө тэр 5 6 сургуулиудаар явж байгаа судалж зүгж байгаа за энэ зүгээр юм байна би тэрд нэг ч юм хэлээгүй би сургууль дээр нь ч очиж үзээгүй байхгүй тэгээ за энэ зүгээр юм тиймэрхүү шийдрүүдээс эмхтэн хүмүүс гарах уу шийдрүүд байна л та тийм байдгүй байлгүй яах вэ тэгээ нэр нэг би нэг хүний ярьж ирснийг сонсож ирсэн. Нэг юм уу гэдэг юм биш үү? Аа нөхөр нь тийм үү гээл ах, тийм үү гэхээр эхнэр нь тиймэл гээд ах юм бол тэр гэр бүл хинч ч дийлдэх үг нэ. Тэр тийм хошиндуу яриад байхгүй юу? Аа гэхдээ энэ чинь бас үнний ортой байхгүй юу? Юу бодоод үзэхээр тийм ээ? Тий. Нөхөр нь тэгсэн тийм ээ гэмүүд эхнэр нь тиймэл гэх юм бол тэгэл дуусах. Тэр хоёрын үүсэл мэдчихэж байгаа учраас. Тэгэхээр хинт ч дийлдэхгүй юм байна л да. Энд чинь нөгөө гэр бүл чи одоо яг спортоор үзэх юм бол ерөөсөө л багийн тоглолт гэж би бодоод байдаг үгүй юу. Яг оройл оройл дээр л тоглохгүй бол нэг нь байхгүй бол тоглолт гардгүй дутчихдаг тийм. Тэгэхээр заавал хоёулаа зүг байдаг. Одоо энэний хамгийн тод жишээ та очроогийн ихнэр сургуулаад өгчлөө шүү дээ. Тийм. Эхлэн нь өөрөө сайн хичээснээр сургуулад өгчлөө. Аа хүчрхэг эмгтэн хүний арталд хүчрхэг эмгтэн хүн бас байж ила тийм ээ. Ааха. Тэ. Тэр энэ бол хамгийн наадахын зүгээр юм бодож жишээ гэж би бодтгий. Ааха. За баярлалаа. За баярлалаа. Тэгэл манай өнөөдөр Австрийн төвшөөгийн гаргасан энэ хоёр асуудал дээр сонсож байгаа усуд маань бас гоё сэтгэлээсээ хариулаараа өөрсдөх үзэл бодлыг бас хэлээрээ тэг юм бол бидэнд ч бас хэрэгтэй тий. Надад лав тгий санагдсан. Тэгээд бас хит хитэн бас комментууд ингээд тус тусд нь бүр ингээд тоо тавьж байгаа л ангилж ирээд битсэн харагдчихэдгийн. Тэгээд тэр надад үнэхээр их таалагдсан. Тэгээд манайхан бас ингээд өөрсдийнхөө үзэл бодлыг ингээд гоё чөлөөтэй. Заавал тэр ярьж байгаа хүний юугаар санал нийлэх аргагүй шүү дээ. Өөрийнхөө үзэл бодлыг гэхдээ хүн бол тулгаж болохгүй. Тулгана гэдэг бол өөрөө маш мохоо бүдүүлэх хэрэг. Зүгээр миний үзэл бодол юм байна гэх тэрийг гаргаж тавьж яах нь маш зүг. Тэр нь надад их зүг санагддаг юм тий. Тэгэд энийг сонсож байгаа эсвэл сүүлд нь комент уншиж байгаа хүмүүстэй ч гэсэн бас өгөөч гэсэн бас нэг өөр харах үнцгийг өгж болох юм тийм ээ. Дараагийн дөрөвд харах үнцэг гарч ирж байгаа байхгүй тэндээс. Тийм ийм бас нэрээ бас ингэдэг юм байна да гэж хармаар юмнууд бас их байдаг тийм ээ. Тийм байна. За. За дараагийн хин очроо яг уу би хэлэх үү? Аа чи явах. Би ярих уу тийм ээ. За. За дөвшөг дууссан гэж ойлгож болох уу? Дөвшөө. Болсон байна. Аа за. За ийм боллоо. Өнгөрсөн 7 хоногт дэлгүүний өтөри влогоор влогчийн юм маань орж ирээд нэг реакшн хийсэн байдгийг
Тий, тэгээд Аа тэгсэн байдаг тий, аа. тэгээд Тэрийг үтсэн байдаг. тэгээд харин ер нь reaction-ыг яагаад одоо тий, одоо ингээд нөө дэлхийн reaction хийж байгаа видеонуудыг ингээд хараад байж хахад ингээд нөө клипийг үзэл, дуугийн сонсоод им reaction хийж байгаа харагддгийм байлээ л дээ. Тэгээд ер нь яагаад заавал ингээд дуугийн үзээд ингээд reaction хийх ёстой юм? Шүлгэн дээр нь яагаад reaction хийж, шүлэг гэдэг чинь өөрөө нэг уран бүтээл мөн биз дээ тий. За манай төвшөө бол энэ тал дээр л өөрөө бас юм бичдэг хүний хувьд мэдэх бах тий. Шүлэг гэдэг чинь өөрөө дууны шүлэг гэдэг чинь өөрөө бие даасан уран бүтээл. Би л хувьдаа тэгж ойлгодог, энтэй ч хүмүүс мархахгүй бах тий. Тэгэхээр яагаад энэ дууны шүлгэн дээр нь reaction хийж болохгүй гэж. А дээрэс нь би ботсон бахгүй. Бидрийг баг байхад дуулагддаг байсан. За одоо тэр хийт болж ирсэн камертоны дууны үгнүүд, тэр номинтастын дууны үгнүүд тий? Одоо рок попынхнаар ярил. За бүр цаашлын ээжийн минь залуу байсан үеийн тэр одоо соёл эрдэнэ хамтлагийн дууны үгнүүд гээ эдрийг би уншсан чинь үгүй ямар гоё утгатай. Үгүй тэр цаатлынх нь тэр өгүүлбэрийнх нь лог утга. Үгүй тэр юу эдрийг үгүй тэр дөрвөн мөрөнд тэр жоохон мөрөнд ямар их юм шингээж багтаа чадаж базаж хэлж чадсан юм бэ? Тэр бол чи агуу тий амар уран бүтээл юм бэ лээ. Тэрийг мэдэж авсан. За одоо жишээ зүгээр л одоо бидтрийн одоо бидний залуу одоо 10 жил байхад хийт болж 10 жилдээ сонсдог байхад тэр камертоны 18 нас дууны үг байна. За номинтастын тэр дууны үгнүүд байна. Гэхдээ ингээд одоо ингээд сонсохоор аягүй гоё. За тэгвэл одооны 10 жилийн хүмүүсийн хийт болоод байгаа дууны үгнүүд ямар юм бэ гэдээ ингээд зөвхөн шүлгийг нь уншсан чинь дуунууд нь бол гоё. Шүлгийг нь уншсан чинь ойлгодук бай. Гэхдээ яг юу хэлэх гээд байгаа юм бол тэгээд химнэлтэн сонсоод химнэлтэн ингэжээж тэр дуун ингээд тэгтээ яг үндэ бол бид нар ингээд тэр камертоны гэдэр сонсдог байхдаа бол одоо ингээд зарим ингээд нэг тийм лаг дууны үгнүүд чинь ингээд аянаас илүү дууных нь үгнүүд нь үлдсэн байдаг те. Камертоны одоо нэг тийм тэрний тухайн нэг дуу эдэн штэ гэдэг ингээд тэр үгийг нь хилээд эдэн штэ. Одооны дуунууд болохоор ингээд үг байхгүй химнэлээд байгаад нэг тэрний нэг тийм тийм бөмбөртэй нэг тийм химнэлтэй нэг дуу эдэн штэ гэдэг үг байхгүй химнэл үлддэг болсон юм байлээ. Тэгээ энэ тал дээр тойрын бас бодлыг сонсъё гэж бодож байна аа. Төвшөөгөөс нь явчих уу? За тийм төвшөө бас юм бичдэг хүний аа хэрэг нэг төвшөө бас юм бичдэг хүний хэрэг. Яруу найрагч хүн гэдэг аа тэгээд хэлсэн чи ядуу байх ёстой гэж сайхан шүлэг өгсөн. Тэгээд яг та энэ би бол төвшөлд болж байгаа. Одооны хуучны дуун Монгол дуунуудыг сонсохоор гоё те би одоо хүртэл сонсох дуртай. Аа. А үгэн их гоё нөгөө уран яруу одоо нөгөө жинхэн яруу найраг гэдэг юм чин утгаараа байж идэг юм шиг санагдаад идэх байхгүй. Гоё үгнүүдээр утгыг их гоё илэрхийлсэн. А тэгээд тэнд чи их олон зүйлийг нөгөө нэг юм хоёрхан мөрөнд олон зүйлийг багтаасан тий. Хүний нөгөө нүдэн тарагтал нэг тийм гоё шүлэг байдаг шүү. Ингээд уншаал нөгөө нэг сэтгэл хөдлөл өөрөө дотор нь явж идэг тий. Одоо шинэ миний дуртай нэг шүлэг гүр газар гоо хошоо дэрэм гэж шүлэг байна. Гэх мэтлэн гэхдээ одоо энэ нөгөө нэг шин гарч байгаа зүйлийг бол би бол төвдөө шүмжилмэргүй санагддгийн. Үгүй энэ шүмжил биш л дээ зүгээр л тий энийг бол аа би зүгээр өөрөө харин би тэгэж бодохгүй л. Аа за. Шүмжилсэн ч гээгүй л байна л та зүгээр ер нь би өөрөө нөгөө бодлоо хэлэх гээд байна. Хүн болгон одоо ер нь ихэнх хүн тэгж ярьдаг байхгүй яриад байна л та одоо шүүж үйл одооний энэ хүүхдүүдийн дуу гэж үг мүг нь авах юм байхгүй юу ч гэдэг байгаа нь мэддэхгүй те аалан ч гэдэг юм уу яаж гэдэг юм мэддэхгүй энэ нөгөө нэг урлагч өөрөө ингээд өөрсдөгдөл яваад идэх юм шиг надад санагтаад идэв. Тэгэхээр одоо нөгөө нэг орчин үеийн дуун дээр үг нь гол биш тэр нөгөө химнэл өөрөө их гол дүр байгаад ашиг санагтаад байгаа надад тэр одоо аян. Тэгэд айн дээр нь тийм үг нөгөө утга нь гоё байхтай биш. Ингээд нөгөө гоё сонсогдохтой нөгөө үг нь наалдажтэй нэг тийм зөв одоо химнэлт нь гэдэг юм уу юу гэдгийг нэг аятайгаа тийм гоё зохицохтой гол учир нь байдаг бодсон болов уу гэж би бодоод байгаа. Тэгээд яг зүгээр ер нь ингээд уншихад ихэнх техниктэй нөгөө нэг энэ нөгөө юунаасаа бас болж иж магадгүй. А ямар төрлийн дуу вэ гэдгээсээ pop дууны үгнийг өөр мэдээж ойлгомжтой. Тэр чинь бас л сайхан яруухан сайхан л байх ба. А hip hop дууны үг бол бас бүр шал өөр нь шүү дээ.
Тий. Тэр чинь нөгөө нэг одоо тэр нөгөө юу таахтанда тааруулж ингэж явж байгаа учраас сүүл холболтноосо болооч гэдэг юм уу эсвэл бодвол тий. Химнэлгүй бол тэр шүлгийг уншвал угаасаа шал утгахгүй юм байна. Ойлгомжтой. Гэж бодож байна миний хувьд. Би ер нь хариулж чадваа бүр өөр юм болгоод зүгээр явчихгүй. зүгээр хамгийн гол чинээ л бодлыг Болж сонсох байна уу гэх тий? тий сонсыг гэсэн Тий, тий би бас ер нь ингэж л боддгийн. Тэгээд яг хуу товчхондоо бол нөгөө нэг урсгалаасаа нэгдүгээр болдог бах. Дууны шүлгийг унших юм бол хоёрдугаар гэх юм бол энэ нөгөө нэг шинтагийн хөгжим жоох юм иймэрхүү нөгөө аяндаа их түлхүү анхаарат байгаа бо анхаарач гэдэг юм уу аян их голлох оройлтой байгаад байгаа болов уу гэж хардгийн да би тий тэгжэл бодож байна. За хийний очрогийн хувьд Бисээ бас бодож суулдаа нэрэл аянда бас илүү анхаарал тавиад нэг шүлгийнх нэг айхтар анхаарал тавихгүй тий. Одоо би бас өмнө болонгууд яг хөө тэгэл хамаа намаагүй юм сонсдогс. Одоо ингээл тэр нэг хуучин дуунуудаа сэргээгээл өмнө нь бол ер нь бол зохиолын дуу гуралтай шүл ойрын хамгийн дургүй байлаа. Тэгсэн чинь одоо бүр ингээд нас яваад байна гэж та хайшин тэгсдэгтэй. Бас одоо нэг зохиолын дуу одоо хурд харан ямар го юм бидэрсэрч маа саран туя ариуна би чинь яг мэддэг мөртлөө үгийн ингэж ухаж ойлгож сонстгоо байсан юм байх гэхдээ тэгэл би одоо яг ингээд машина барьж явж байхдаа яг тэтрээр ингээд амьсгалаад явж байдаг. Өдөр болгон за өнөөдөр тэрийг сонсъё гэж за саран туя гэх юм бол бүхэл бүтэн 12 цаг саран туяа сонсоод явж байдаг. Энэ ямар нэр гоё хөтэй дуу байв. Тэгээ одоо бас гарч байгаа дуунуудыг бас харахаар үг бол нэх од биш болчлоо шүү дээ. Бараг би ч үлдлээ. Зохиочмоор өвхтэй дуунууд байгаа байхгүй тий. Гэрээс гараа явлаа. Яалаа хэлээч хэлээ. Тэгээ бас дээрэс нэг бас нэг бичлэг явж ирсэн. За. Нөгөө Snoop Dogg E40 гэдэг нөгөө E бичгээд нэг хоёр нөхөр эфемерл явж байгаа шиг болтой. Нөгөө одоо үеийнхэн хипхопчдыг л бас нэг реакшн маягийн хийгээд байгаа маш эсвэл шүүмжлээд байгаа маш хата хата та хата та гэх. Тий. Тий. Дижитал центтэй чам зэрлүү тий. Тий. Одоогийн хипхоп гэдэг нь хата хата та хата та хата та гэх. Тий. Тэгэхээр бас тэлэрч хүртэл бас тийм бас байдгийн юм байна юм байна. Бат суулаад та. Тэгэхээр яаж ч үгүй орчин үеийн хөл нийлүүлэлт авах юм гэж нэрээ. Хэл болтгол болж байгаа юм шиг бодогдсон. Хай уяар л тэгж байгаа бох тийм ээ. Тийм байна. За. Одоо энэ нөгөө рэп дуунууд чинь 3 4 хүн өгөл байдаг үстэ одоо сүүлийн үед. Тийм. Мөнхий тэгээд Кэшмани. Тэгэл дур үстэ ерөөсө дур юм бол байх үстэ. Гэхдээ тэгтээ бас Тэр чинь тэгж яаж бодож болмооргүй юм шиг над санагдаад байдгийг. Тэр хүн хаан хизээ дурхгүй тэр бас их учиртай хүн болгоо хийж чадахгүй. Чадахгүй. Тий. Тий. Тэр бас яг зөв юм химнэлтэй үед нь тэрийг хилэхтэй. Тэгж дур гэж дуугарах. А тэгээд тэр дур гэж дуугарж байгаа нь өөрөө бас их зөв юм байх хэрэгтэй юм шиг байна. Тий. Зүгээр ч нэг дур биш шүү тэр чинь. Тий. Бид нар яг одоо хүмүүс сонсохдоо Аа үгүй тэгээ энэ модрыг бол хинчил ая тавьж байгаа би хийчихнэ тийм биз дээ. Cash money гэж хэлчихнэ гэх. Яг аян дээр хилээд үзвэл бас арай л өөр баха. Арай өөр. Тий. Тий. Тэгэхээр тэд нар бас юу байдаг баг. Тэр нэг тодорхой хэмжээний авиас байгаа л да тэр өөрснөө тэр дуучин хүмүүс бол тийм ээ. За. Болцсон уу? Би хэлэх үү энэ тал дээр? Болсон болсон. За энэ тал дээр түр нь би бас яг хаасыг хэлсэн л дээ. Яг юу юм бэ лээ? Яг цаг цагаараа нэгдүгürt байдгийн байна гэдгийг ойлгож авсан. А тэгээ яг хуу энүүгээр одоо орчин үеийн дуунууд бол дууны үгнүүд бол одоо бишэн байна. Энэ бол мяа гэж одоо хэлж байгаа юм бол биш. Яагад вэ гэхээр тэр мяа гэж хэлэгдэт байгаа орчин үеийн тэр дуунуудыг би өөрөө сонсох дуртай. Одоо Вандибо гэж одоо тэр нэг хоёр бас нэг жинхэнэ 10 жилийн хүүхдүүдийг бол хойлруулж штэ. Тэ? Тэг би тэднийг сонсох бас дуртай. А тэгээд тэдний ха дууны үгнүүдийг ингээд сонсох дуртай дууныхаа үгнүү би бас 10 жил тэр байхдаа бол I stop бас Lumino эдрийг бас сонсоод бас дагаа дуулаа те намаг дагаа цин гэтэр гэл ингээл те ингэдэг л байсан.
Тэгээд тэднийхэн дууныхаа үгнүүдийг ингээд харьцуулаад уншаад үзсэн чинь яг л үе үеэрээ л байтгэл юм байна гэдгийг нэгдүгürt ойлгож авсан. Хоёрдугаарт нэг ямиг ажиглаж авсан. Юувэ гэхээр одооний орчин үеийн одоо энэ цаг үеийн дууны шүлэг дангаараа одоо уран бүтээл болоход хэцүү юм бэлээ. Уран бүтээл гэж хэлэхэд одоо хинч тэрийг одоо ингээ уншсан ойлгохдохоор байгаа байхгүй. Галзуу хүний өдрийн тэмдэг шиг байгаа байхгүй. А тэр нь өөрөө тэр дууны одоо үг нь өөрөө тэр химнэлтэд орж ийж тэр химнэлтэд таарагдчихэж тэр нь өөрөө уран бүтээл болж хүнд очих юм бэлээ гэдгийг ойлгож авсан. А бидний үеих болохоор ингээ зөвхөн шүлэг нь үртэл дангаараа уран бүтээл аян үртэл дангаараа уран бүтээл байдаг байжээ. Тэгвэл одооний үеийнх нь бол заавал тэр шүлэг өөрөө аян байжж тэр нь өөрөө амилж а тэр нь өөрөө тэр шүлгийнхэн цаад утга учир нь ай тэр химэнл нь байжж гарч ирдэг юм биш. Тийм. А одоо тэр одоо жишээ Вандинбогийн тэр дууны одоо тэр үгнүүдийг ингээд дангаар нь хэвлж аваад унших юм бол ойлгоход айгүй хэцүү. А тэнгуү чи дуу нөө дуугийн сонсоод аяын ууч аа ингэж хэлэх гээд исэн юм биш та. А энэ үгийг эндэн дасалж аа ингэж хэлэх ёстой юм биш үү? А энэ хоёрыг ингэж холбож уншиж энэ хоёрыг ингэх ёстой юм биш үү гэдгийг нь ойлгож авч байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ маань ингээд нэгдчихэж уран бүтээл болдог. А үнэн нь бол тус тустай уран бүтээлүүд байдаг байсан юм байна гэдгийг ялгааг нь мэдчих авсан. Тийм. Тэгэхээр энийг бол бас ингээд бас энийг та бүхэн бас өөртөө сонсоод үзээрэй, тий? Одоо тэр хийт болоод байгаа тэр 10 жилийн хөөхтөө сонсоод байгаа ингээд дуунуудыг ингээд нэг сонсоод тань таалагддаг байгаа дуунууд дууныхаа үгийг зүгээр хэвлж аваад уншаад үзээрэй. Айгүй хэцүү ойлгоход айгүй хэцүү. Тэгээд сонссны дараа тэгээд бас нэг юм нь мэдэж авсан юу вэ гэхээр дууны үг үлддэггүй яг үндэ бол аял үлддэг болцсон байх юм байна. Одоо зүгээр л нэг те одоо ингээд тэгэхэд бид нар бол өмнө одоо жишээ нь ингээд энэ сүүлийн энэ хүүхдүүдийн одоо энэ юунуудын дуунуудын ингээд дуулах гэхээр ая орж ирэхгүй нэг дүстэй тэр химэлн дур гэсэн авэ мавэл үлдээд байгаа юм зү те. Тийм л юм бэ лээ гэдэг мэдэж авсан. Тэгээ яг хуу энүүгээр бас ялгаагийн одоо ийм байдгийн байна гэдгийг тэгээд дээрэс нь хамгийн сонирхолтой нь яг энэ одооний энэ үеийн хүүхдүүдийн би бас энүүгээр дамжуулаад хэлчихье. Энэ дууны үгийг бидтрийн аав ээж за магадгүй бүр өвөө эмээд уншуулад үзээрэй. Хинч энийг хинч ойлгохгүй юм байна. Энд чи өстой галзууны өдрийн тэмдэг шиг юм байна гэж ямар ч аав ээж хэлнэ. Тэ хэлэх нь бол тодорхой. Тэгээ тэрэн дээр нь амар имзэглээл одоо тэрэн дээр нь гомдож момдоод байвал уран бүтээлч хийгээд ахын шаардлага байхгүй надад санагдсан. Шаардлагагүй. Тий. Тэгээ тэр яг үндэ тэр уран бүтээлч тэр гомдож момдоод байгаа уран бүтээлч тэр дууга зөвхөн тэр 10 жилийнхэнд зориулж хийж байгаа бол дууныхаа ихэнд энийг зөвхөн 10 жилийнхэн сонсно хөксчүү сонсч болохгүй шүү гэд лого могоо тавьчих л да тэгвэл бид нар сонсохгүй шүү дээ тий. Тий. Тийм байхгүй болохоор чи мань үтэн сонсоод өөрийнхөө сэтгэлийг хилчгээд дараа нь гомдоод идэх юм байлээ. Тийм. Тийм байна да. Тэгээд гомдоогүй хоо цаадуулсан тул тоглож байгаа. Тоглож л байгаа гэж бодоод байгаа шүү. За зөв. Миний өнөөдрийн хувьд нэг ийм л юм хэлий гэж утсан. За очроогийн хувьд. Аа миний хувьд нэг асуулт байна. За. Энэ болохоор үнсэрхэг үзэл үндэсний үзэл хоёрын ялгааг тийм ээ. Тэгээ бас дээрээс нь та хоёрын одоо тэр тухайн байгаа газар тэр иргэдийн гаргаж буй үндэсний үзэл одоо яаж илэрчээ гэдгийг л асуумаар байгаа юм л да. Одоо Шведэд тэр залуучууд, Австрид тэр залуучууд үндэсний үзлийг яаж одоо яаж ялгаж гэж асуумаар байна. Үндэсний үзэл юм үндсэрхэг үзэл хоёрын ялгааг асуугаад байна уу? Эсвэл яг энэ үндсэрхэг үзлийг шивэдүүд яаж гаргаж ирж байна? Ер нь ямар үзэл бодолтой гэдгийг асууж хоёр асуулт гэсэн үг үү? Тийм. Ер нь бол хоёр асуулт. Одоо яг юуг үндэсний үзэл, юуг үндсэрхэг үзэл гэдэг байгаа юм. Тэгээд үндэсний үзлийг одоо яг тухайн байгаа газар чи яаж ил гаргаж ирж гэж л. Хоёр асуулт юм да. За. Өнөөдөр чи тоо их чи зүгээр 2 2 асуулт асуухаа зүгээр. За. За хинээс их хангалттай байна. Уулзаагүй утцсан зүгээр асуултад аваад байна. Зүгээр бөмбөгтэй дөгийл байх. Гэсгэс гарахгүй болов уу тийм. За за. За төвшөөс хэлэхгүй аль төвшөөс хэлмээр. За чамаас хэлээ дөө.
Надаас эхлэе гэж үү. За. Аа, би ингэж бодож байна. Яг юу вэ гэхээр үнцэрхэг үзэл, үндэсний үзэл гэдэг энэ хоёр бол яг үнэндээ ингээд тус тустай маш том ойлголт юм байна гэж би яг одоо бодож байна. Аа, бид нар За. өнөөдөр яг үнэндээ үнцэрхэг үзэл гэдэл хитэн гитлери хас тэмдэг зүүсэн нөхдүүд тэнд нэг гудамжаар ингээл те нэг хар хувц өмсчөөл тамхи татаал те тэгэл тэнд байгаа гадны иргэдийг зайлцгаа майлцгаа тэргээл гаргах ёстой тэргээд яг үндэ энэ бол өөр энийг бид Монголд байгаа монголчууд энийг бид бол амар тийм энэ бол үнцэрхэг үзэлтэй залуучууд гэж ойлгоод гэж магадгүй. Гэхдээ энэ бол биш шүү. Тэ. Үнцгийг үзэл гэж юу вэ? Үнцэрхэг үзэл гэдэг. Тэ энэ бол биш шүү. Би бол тэрэн дээр амар харамсдаг. Энэ бол арай л нэг энэ үнцэрхэг үзэл гэсэн юмыг арай нэг тийм нэг буруу талаас нь хүмүүст ойлгуулаад тэр чинь хүүхдүүд харж байгаа. Аа, хүүхдүүд хар юу ч ойлгоогүй байгаа хүүхдүүд харах юм бол а эн чинь үнцэрхэг үзэл байдгийн байна штэ. Ингэхээр гадны иргэдийг зодхоор гадны иргэдийг хөөхөөрөө ингэдгийм байна. А тэр яг зарим улсууд нь бол мэдээж тэр эх орныхон төлөө тэр газар шорооныхон төлөө гэж явж байгаа харагдгийн. Тэгтээ бол бас л цаагуур наагуур нь юм сонсогдоод байдгийн. Тэгтээ тэр үнэн удлын би өөрөө нүдээр хараг болохоор итгэдэггүй л дээ. Гэтэ тиймэрхүү юм байдаг бол үнэхээр хутлаа шүү гэдгийг бол хэлмээр байна. А яг миний хувьд үнцэрхэх үзэл гэдэг бол яг өөрийнхөө Монгол гэсэн тэр тусмаа энэ үнцэрхэх үзэл жинхэнэ одоо яг юугаар яадын гадаад байгаа монголчууд энэ үнцэрхэг үзлийг жинхэнэ өөрийнхөө биеэрээ энэ гадныханд яг өөрөөр харуулж сурчиж тэр юг харуулдгийн болов гэж би хувьдаа боддгийн. Бид өнөөдөр гадны нутагт маш зөв амьдарч ээж бид монгол хүн гэдэг чи ийм байдгийн бид монголчууд чи ийм ажилсаг ийм соёл боловсролтой ийм одоо те ийм усуд байдгийн шүү гэдгийг бид тэр харуулж чадсан тохиолдолд тэнд бидний үнцэрхэг үзэл үндэсний юугээ гадныханд харуулж чадсан болоо тэр чинь л одоо өөрийнхөө Монгол гэсэн эх орн Монгол гэсэн юугээл өөрөөрөө дамжуулж бид нар ийм улс суучуу гэдгийг харуулах гэдэг үстэй одоо гол зорилго нь бол цаад одоо юу нь болов одоо зорилго нь бол тийм үстэй тэрнээс биш яг Монголд байгаа гадныхны хөөгд гадныхны гадны компанийг шахаач гэдэг юм уу ингээд энэ бол өөрөөсөө бас нэг үнцэрхэг үзэл үндэсний үзэлч гэж хэлэхэд бол айгүй хэцүү санагдаад байгаа юм. Одоо энэ шивэдүүдийг эдгээр ингээ харахаар яг үнэндээ яг тийм байгаад байгаа байхгүй. Та зарим нэг ингээд юунут чи ингээд нэг өөртөөх үндэсний хувцсыг өмснөөрөө тэ ингээд тэ эх орноо ингээд магтаж юу яаснараа өөртөө ингээд нэг тийм лаг байна. Юу би одоо эх орноо сурчлаад энэ юугаа ингээд таниулж инээ тэрэг гэж бодоод идэг. Тэр бол бас надаа нэг талаараа байгаа юм шиг мөртлөө тэгингээ бас ингээд тамхи татаал хараалын үг хэлээл ингээд арх марх барьцсан ингээд манайхан ч одоо наадмар бол яг ийм дүр зураг бол амар харагдаж штэ. Тэгээ би өмнөөс нь бүр хичээд идэг байхгүй. Нэх гой гой үндэснийхээ хувцсыг өмссөн байдаг. Ямар гоё юм бэ? Монгол гэдэг чи ийм гоё үндэсний хувцстаа мүү гэж ингээд тэнд баган согтуу монголчууд баахан тамхи татсан нэг тиймэрхүү юм мэтэр ингээ байхаар амар харамсмаар харагддаг байхгүй. Тий. Яг энэ айгүй ингээ одоо ингээ ярахаар нэг тийм далигаа яваад байгаа юм шиг санагдаад байгаа боловч цаа зориг нь өөрө жинхэнэ утгаараа үнцэрхэг үзэлтийг үнцэрхэг юмыг одоо харуулж байгаа улсууд нь гадаад амьдарч байгаа монголчууд шүү л гэж би хэлэх гээд байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр гадаад амьдарч байгаа монголчууд бид нар энэ дээр маш хариуцлагатай байж тэ. Хэрвээ та өнөөдөр өөрөө үндэсний хувцсыг өмсөөд хэрвээ та өнөөдөр гадны хүнтэй эх орныхон талаар ярих гэж байгаа бол маш болгоомжтой. За тэгээд маш одоо боловсноор маш ярих ёстой шүү. Би бол тэр тал дээр айгүй болгоомжтой ханддаг. Тий. А тэгээ энэ дээр ярьсан дээр би бас нэг юм нэмээд нэг хэлчихв. За. Тий. Энэ юу вэ гэхээр одоо энэ манай Монголд байгаа монголчууд энэ Чингис хааныхаа түүх, энэ түүх мөхө ингээл тий амар цээжээ дэлдээд яриад манайх сты өргөн уудам түүхтэй мөхтэй гэл ингээл яриад ингээл тэгээ энэ бол ингээл бид нар үнцэрхэг юугаа авч үлдчихэж байгаа, бид нар өргөжлүүлж байгаа гэж яриад дотроо л ингээл яриад ингээл оройлоод идэх юм. Тэрнийхээ оронд энэ түүхчээд энэ юу идрээ ингээд
Тэгээд тэнгүүтээ түүхүүд нь ингээ олон салаалаад ингээ хоорондоо хэрэлдээд идэг түүхийн нөгөө ийм ийм түүхтэй байсан, тийм түүхтэй байсан гэдгийг ингээ энийг нэг болгоод тэгээд хамгийн гол юм нь Википедиа, энэ Google эдгэр дээр энэ Монголынхон түүхийг ингээ нэг үнэн зөвөр нэг атайхнаар оруулмаар энэ мэдээллийн шинжилмээр надад санагдсан. Тэгвэл энэ гадаад байгаа монголчууд чи яг үндэ ингээ Википедиагаар Монголиа, Чингис хаан эдгэр ингээ хайгаад ингээ харахаар тэн дээр байгаа мэдээлэл нь амар хуучирсан. Нэг бол амар дашаа. Амар хэцүү мэдээллүүд байдаг байхгүй. Тэрийг нэг анхаарч хараасаа гэж би боддог байхгүй. Энэ чинь өөрөө бас ингээд нэг тийм хэрвээ одоо энэ мэдээлэл яг энэ чигээрээ шинчлэхдэггүй ч гэдэм үү, энийг яг үн зөвөр ингээд юу яахгүй ингээд байгаадах юм бол яг үүндээ тэрийг одоо Монголыг сонирхсон, Монголын түүхийг мэдээ гэсэн Википедиа дээр гадны иргэд харахад яг тэрүүгээр л ойлгож байгаа. Тэгэхээр энэ дотроо маргалдаад авах бишээ, дотроо ингээд талцаад авах бишээ. Энэ гадагшаага хандсан гадны сайтуудад энэ гадны юм дээр тавигдсан мэдээллүүдтэй нэг шинчил зүвийн зүв болгож, бурууг нь алдааг нь засаж, энэ дээр нэг ингээд бодлого хэрэгжүүлж энэ дээр нэг ажилмаар юм шиг санагдсан. Энэ чинь л өөрөө бас нэг үндсэрхэг үзэл үндэсний өв соёлыг бас ингээд нэг хадгалж үлдэж цаашдаа өр хүмүүстэд ингээд нэг өвлүүлж үлдэх ёстой юмны нэг юм болов гэж би боддөө шүү. Яг хо та нар далийсан байж магадгүй. Тэгтээ болов энэ болов яг ингээд хамгийн цаад одоо үндэс нь бол энэ юм болов гэж би боддоо. Энчээс л энэ дээр л санаа зовж байгаа монгол хүн эн чинь л өөрөө би бодохдоо бол үндсэрхэг үзэл гэж би бодод байгаа хөөхгүй. Эн дээрээ санаа зовж байгаа хүн байвал тийм байна да, довчхонтой довчхон хэлэхэд. За. Тэгээд нөгөө одоо та нарын Шведэд одоо байгаа Швед залуучууд одоо үндэсний үзлийг яаж за энд болохоор ингэдэг юм а. Бас нөгөө нэг тэр нөгөө но алдсан толготой нөхдөрч чинь бас байгаа. Аа тэгтээ эдгэр чинь нөгөө нэг тэмцэж байгаа хэлбэрч гэдэг юм уу, гаргаж ирж байгаа асуудал нь эдгэр болохоор айгу зөв юмыг гаргаж ирж тавиад байгаа юм шиг надад харагдтгий. Учиргүй ингээд Аазууд их ч гэдэг юм уу, учиргүй энэ юунуудаа ингээд барьж авч зодож модоол те тиймэрхүү юмдээ ингээд сонсогддгүй байхгүй юу. Игтээ бол энэ одоо эдний нөгөө нэг тийм тэгтээ шивэд тэр тусмаа хөксчүүл бол амар тийм юустэй одоо расист гэдэг штеп ер нь болол те тийм үзэлтэй. А тэр нь болол хөксчүүл дээр нь аягүй харагдтiin. Дээрэс нь хөдөө орон нутгаар байгаа шивэд ирэгдэл аягүй харагдтiin. Одоо тэр нь илт мэдрэгддэг байхгүй. Гэхдээ би бүгдийг гэж хэлэхгүй л дээ. Ер нь бол мэдрэгдэх нь бол тийм. А гэхдээ эдрийн тэр ингээд расист үзлээ гаргаж байгаа энэ ингээд нэг тийм нэг юм нэг гадных нэг тийм буруу шаард түлхсэн тэр үзэл нь одоо манай монголчуудын гаргаад байгаа юунаас тис ондоо зөв хэлбэрээр юм болов гэж боддгий. Одоо энэ чинь ингээд саяхан ингээд нөө гадны иргэд юу яагаал амар олон машиныг ингээд дэлбэлээл ингээд нөө цагаачдыг их аваад ингээд ирсэн чинь яг тэдрийг ингээд босч ирж байгаа байхгүй. А гэхдээ тэдрийг босч ирж байхдаа л ингээд учиргүй ингээд яг нөгөө тэнэг үйлдэлийг тэнэг үйлдэлээр нь хариулж босч ирэх биш. Айгу зөв зарчмаар айгу ухаалгаар ингэж одоо нөгөө хилдэг ёстой усууд нь шаардлага тавиад эн чинь л өөрөө ингэдэг нэг тэгээд эднийхэн чинь энэ гадны иргэдийн энэ юунуудыг айгүй хүлэн зөвшөөр чаддаг юм шиг санагдсан. Чадснаараа эдгээр нэг талаараа бас айгүй тийм энэ нөгөө юугээ эх орныхоо энэ юугээ нэг ингэдэг бас нэг хадгалж аваад биднэрт ингэдэг бас нэг юм нэг айгүй тийм бахархах сэтгэлийг айгүй төрүүлж чадчихаг байхгүй. Надад л тэгж ажиглагдсан шүү. Тэрнээс шүү учиргүй ингээд битрий чи адлаа та нар бол одоо явах хэвээр манай нутгаас зайлмайл та нараар дүүрчлээ гадныхнаар дүүрчлээ гэдэг ингэж байгаа бол нэг ч тийм хүн байхгүй. А гэхдээ цаагуура бол жоохон төвөгшөөдөг. А гэхдээ бидрийг бол маш хүндэлж айгу зүг ойлгодог нь эргээгээд энэ усуудыг хүндлэхэд хүргэдэг байхгүй. Эн чинь нэг талаараа эх орны аймаг бодож байгаа хөх. Яагаад гэвэл эднийхэн чинь аймаг их цус ойртдаг, аймаг их одоо нөгөө юу яасан? Нөгөө одоо гений өөрчлөлттэй хүмүүс их төрсэн. Тэгээд эдгэр чинь яг үндэ гадны иргэдтэй цусаа холдуулж, яг үндэ цэвэрлэгээгэл хийж байгаа хөхгүй. Тэгээд эдгэр чинь их айхтар. За би бүр тэрийг нэмээд хэлэхэд дайн руу одоо дайн болно шүү дээ. Дэлхийн 2 дугаар дайн
бүсгүйчүүдэд явуулсан гэдгээр нэг талаараа айгүй ичтгийм байлээ. Яг Аа. бүсгүйчүүдэд явуулсан. Ирчүүдэд авч үлдээ. Бүсгүйчүүдэд мордуулсан байгаа юм чи дайнд. Тэгээ тэр нь Ямар ямар аймаг? учиртай юм гэхээр ингэдгийм байлээ. Хэрвээ бид нар ирчүүдэд явуулчих юм бол тэнд ирчүүд нь үхчих юм бол шивээд хүн ам цөөрчнөө. А шивээд ирчүүд нь энд үлдчих юм бол шивээд эрэгтэй хүн нь одоо жишээ нь одоо Финланд ч гэдэг юм уу, Норвег юм уу нэг хүнтэй сууштай мэдээж. Тэрнээс гарсан хүүхэд нь шивээд байна гэж. Айхтар айхтар. Тэ? Айхтар. Тэ. Тэгэхээр эдгэр тэр дайнд германчуудын цэрэг одоо цэргүүдэд одоо яг үндэ болоод герман цэргүүдэд бол эдгэр чи германыг дэмждэг байсан шүү дээ. Герман цэргүүдэд бол нөгөө сувлэгч нэрээр одоо хүүхнүүдийг нөгөө биеэ үнэлүүлэхээр явуулсан гэж л ярьдаг юм байлээ л дээ. Тэгэхээр эдгэр тэр түүхээс өөрсдөө жоох ичдэг. А гэхдээ бүр ингээд цаа талын ботхоор айхтар усуд ирчүүдээ энд одоо танк манк хийн гэдэг юугаар авч үлдээд ард иргэдээ цусаа цэвэр үлдээгээд хүн амаа барьцсан байгаа хөөхгүй. Яг үндэ тийм л байгаа хөөхгүй. Одоо жишээ нь бид Монгол хүн хичнээн гадны хүнтэй суусан ч гэсэн тэр эрэгтэй хүн суусан ч гэсэн хүүхэд нь Монгол л гэмээн үсттэй тий. Тийм л юм ойлгож авсан. Аа. Амар юм байна. За төвшөөгөө тавстрын төвшөө. За сая чам гэлэхэр чинь би энэ юу руу орж үзлээ? Википедиа руу. За. За. За тэгсэн чинь яг хөө мэдээллийн шин чанартай би нэг хоёр үгэлбэр уншиж чи тээ. За. Тэгсэн чинь ингэж битсэн байна. Одоо энэ үзэл нь ихтгэл үнэмшлийг багтаадаг өнцөрхөн үзлийн тухай шүү дээ. Багтаадаг ихтгэл үнэмшил нь улсын хамгийн чухал зүйл нь гэсэн утгатай. За. Ихтгэл үнэмшил гэдэг нь нэг улсын бусад бүх улсуудаас илүү гарах энгийн зүйл гинэ. За. Гэж бичсэн байна. Аа үндсэрхэн үүдэл ижил төстө дүрслэх хил шашин нийгэмд ижилэх байр суурь нүүдлээс дахин татгалзах хүндэтгэл бий болгодог. За гэж бичсэн. Энийг бас онцолж бичсэн байна. Аа тэгээд үндсэрхэн үүдлийг заримдаа гадаад иргэдийн хөөн гаргаж байсан өнгөрсөн түүхээс болоод харгас хэрцгий гэж үздэг. Энэ бол нөгөө нэг дийлэнх хүмүүс байгаа тийм нөгөө үнцгийг үзэл гэдгийг тодорхойлт болчоод байна л да. Би тэгж бодоод байна. Үнцгийг үзэл гэхээр л одоо ямар нэгэн байдлаар гадаадуудыг буруутгах, дурах ч гэдэг юм уу тийм. Та нар одоо манай улсаас явж гэдэг юм уу. Тэгээд тгийж хүмүүс бурууч ойлгодог байх талтай байна. Яг нөгөө түүхийн хувьд ихэнх үнцгийг үзлийн жишээнүүд юм байсан бас байж магадгүй тийм. А тэгэхээр үндсрэх үзлэг хүмүүсийг нэгтгэх төдийг би даасан нэгдмэл үндэсний соёлыг чухалчлаа авч үздэг гэж байгаа бохоохгүй. Тэгээ энэ яг бид зөвхөн сая Википедиагаар сарлаа зүгээр бас энийг юу тий одоо нөө тодорхойлт маягийн ч гэдэг юм уу хэлчмээр санагдаж байна. А яг өөрийнхөө хувьд бол би яг ийм тийм гэж үндсрэх үзэл үндэсний үзлийн талаар тодорхойлт өгөх хийч мэдэхгүй юм байна. Тэгээ А тэгэхээр австралийн хувьд бол австралчууд одоо ялгуурлан гадуурхах гэдэг чинь одоо нөгөө нэг расист гэдэг. Тэргүүрээ эдгээр ер нь их алдартай байна. Европ улсууд ч гэсэн их алдартай байна одоо тэр байдлаараа. А тэгээд би саяны уйсантай холбогдуулаад бодохоор энэ нь нөгөө талаараа бид нар австрал хүмүүс гэсэн үзэл эдгээр байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нь одоо үндслэний үзэл болж гин нү эсвэл бол үндсрэх үзэл болж гин бид нар австрал хүмүүс гэж ярьж байгаа бол өөрсдөө гэсэн өв соёлтой ахилттэй тий тэргүүр эдгээр ямар нэгэн давуу тал гарах гэдэг нь штэ тэгэхээр саяны үндсэлтэй холбоотуулахар бас эдгээрт үндсрэх үзэл байгаад байгаа шиг байна. А ялгуурлан гадуурхалтын хувьд бол энд бас тийм юм маш их байна л да. А гэхдээ тэр чинь бол ийл тэгээд авахгүй штэ. Бид төрч ингээд ааж ухаан бас хөөхө хүнийг ингээд нэг хөөхө шоколад идэв чи гэдэг чинь маш соёлтой байна. Шивэд та гэж байгаа шоколад шүү дээ. Одоо жишээ нь
юу гэдэг ямар нэг юм одоо санаандгүйч байдг юм уу, эсвэл мэдхгүйгээсээ бид нэг юм энэ одоо яг хийх ёсгүйгээр нь хийчихдэг ч юм уу, тэг юм бол уучлаарай танаа улсад яадгийг мэдхгүй, гэхдээ манай улсад наадхаж ингэж хийдэг юм а гэж хэлэн штэ. Тэр бас л хүнд их муухай сонсогдд юм байлээ. Тэр нь зүгээр яг хуу наадхаж ингэж хийчихдэг штэ гэдэг илүү хийчих болно штэ бол тээ. Тэгэхээр тэр нь заавал нэг миний улсыг оруулж ирээл тэмцдэ. Тэр бас хүн жоохон дургуй өрмөл үйд юм билээ. Улсаар нь яриад иддик тий. Тэ автобуснд нэг хоёр хүн хийж байгааг сонссон. А тэгтээ ингэж хүнийг ялгуурлан гадуурх тал дээр нэг юм хэлэхэд энэ хүмүүсийн нөгөө нэг одоо боловсролын төвшинж гэдэг юм уу, эсвэл бол юунаас ч бол тэмцээ одоо өөрснийх нь нөгөө ангийн байдал гэж байдаг ш, нөгөө ажилчин анги одоо юу гэх юм тэрнээсээ болт юм уу, эсвэл хүний амьдралд үзэл туулсан ч болт юм шиг байгаа. А би хичнээн гадаад байсан ч гэсэн маш хүнд сэтгэлтэй ханддаг юм, айгүй гоё өв юм нэр байна. Айгүй гоё яратай. Тэр өөртөө шал хэрэггүй мөртлөөсөө намайг одоо гадаа түнгэдэг юм дээр уучлаарай, би танаас хаанаас ирсэн чи асууж болох уу гээл. Тэгэл миний одоо би Монголоос ирсэн гэдэг хэлэх юм бол өөрийнхөө мэддэг Монголын талаарх юмнуудыг ярина, ярихдаа дандаа сайн нь ярина. Амар гоё байгальтай би зурагтаар харсан тийм. Ингэсэн гэсэн танаа ус бол ийм гоё, тийм гоё. Та манай Австрид, манай чихгүй л дээ Австрид ирээд хэр байна тий? Бол бүтэж ийнү, хэл ус яаж ийн, тэр нөө ярилцаад хар хэл сурахыг би ойлгож ийн. Би ч гэсэн өөрө тэр улсад тэдэн жил байсан. А тэгээд өөр гадаад хэлийг сурч исэн болохоор би тэг гадаад хүмүүсийг манай улсад ирэхээр айгүй их дуртай байдаг. Би туслах юмс гэж бодож исэн, боддог энэ төр гэж нэг удаа надтай нэг тийм амар хоёо штэ имээ дайрлж исэн. Тэр хүнд бас аюу гоё сэтгэл төрүүлдэг юм байл шүү дээ. Тэг нэг юм байна. Тэгээд яг үнсэргийн үндэсний үзлийн талаар бол тэгэхээр одоо эдгээр нөгөө нэг ялгуурлан гадуурхтайгаа холбоотойгоор одоо тийм юм гаргаж байгаа юм чинь цаана нь би одоо саяны үйлсэнтэй холбогдуулж үнсэргийн үзэл эднэрт байдаг юм байна л гэж бодоод байна л да. Бага өөртөө гэсэн өв соёлоо хадгалдаг, үх түүх хадгалдаг тийм. Бид нарт нөгөө нэг үнсэх гэдгийг хэн нэгний ядан ялгуурсан гадуурхалтыг ойлгохгүй байх юм, ойлгохгүй. Одоо саяны хэлсэн шиг өв соёлоо ингээ бүгдийн нэгтгсэн хадгалсан тийм үзэл юм а гэж ойлгох юм бол бид нарт маш том түүх өгөх штэ. Бид нар шиг ийм гоё түүхтэй улс ер нь бас хэцүү шүү. Мэдээж байгальтай зүгээр яг сайхан сайхан түүхтэй уус. Гэхдээ бид нар бас л их гоё түүх байна. Тэгэхээр бид нар энийг ингээд залуучууд өөрснөө бас хадгалж ил явмаар юм байна. Бид нар өөрснөө бас их сайн мэдмээр юм шиг надад санагдав. Монголын тухай амар мэддэг хүнтэй таарах, гадаад хүнтэй таарах юм ярих чи бас ичмэр штэ. Ичмэр, ичмэр, ичмэр. Станер. Дэндүү ярьдаг хүмүүс байдаг штэ. Үнэн удлагын би яг ярьж байгаагийн үнэн удлагын өөрөө ялгаж мэдчих чадхаар гэж ярьдаг хүмүүс байдаг штэ. Тийм түүхтэй. Би нэг үнгэр залуутай ярьж байсан. Танаа монголчууд манаа үнгэрт очоод ингэж хийсэн, зэрэг тэгж хийсэн Батханы тухай тэрийг тэгэхэд би сайн мэдэхгүй. Би дараа нь өөрөө тэрийг олж уншижсэн байхгүй юу? Тэгэхээр бас бид нэр өөрснөө одоо бидний үеийн тэгээ дүүнэр маань залуучууд бүгдээрээ тодорхой хэмжээнд их орныхоо түүх, өв соёл, уламжлал гэдэг ямийг хатгалж байж ах хэрэгтэй байна гэсэн бодол надад байдаг байхгүй юу? Аа тэгэхээр энэ бол миний хувьд бол үлсэрхэг үзэл юм байна гэж би бодож байна. Тэгэхээр биш би Монгол гэж цэцэдэлтэл Монгол хүн болс номер 1 байдаг гэнтэр гэж одоо ч тэгээд тэгж ярьдаг ч хүн баг байхгүй болсон бид тээ. Тэгэхээр бид нэр үнэхээр мундаг түүхээр багтах чадж байгаа бол тодорхой юм дээр бид нар бас мэдчил баймаар юм байна гэж би юм ойлгож авсан дэрийг. Алдартай тэр мундаг түүх чившивч хинч түүхс мэдчих чадахгүй шүү дээ. Гэтэл бид нар ерөнхийд нь бас мэддэг тийм ээ. Бидний дээл одоо үндэсний овц дээл гэдэг бид нар морин хуур хоёрхан ч авцтай дэлхийг хөвгөлдөг морин хуур гэж тийм сайхан хөгжим байна. Гэхдээ энэний гарал үүсэл нь юу вэ гэдгийг тийм ээ. Энэ морин хуур гэдэг хөгжим ямар түүхтэй? Бидний энэ том улсыг байгуулахад монголчууд
яг ямар учраас энэ улсыг ингэж ийм том гүрнийг тэр түүхэнд байгуулж чадсан гэдэг ойлголттой. А жишээ нь бид нар сүутэй цаавдаг, яагаад сүутэй цаавдаг юм? Монголчууд одоо зууны цагт махаа идэхгүйгээр цагаан идэгээ идээд арг уугаа тэ малын гаралтай цагаан идээ идэж амьдарч ирсэн. Тэгээ нөө дээр үеийн хүмүүс яссаатай гэж ярьдаг штеп. Энэ тэр яг байгальтай амьдарч ирсэн. Яг тэгж нөгөө нэг юм уйлралаараа тохируулж идэж уудагтай маш их холбоотой байсан юм шиг надад санагддаг хгүй. Одооны яриад байгаа энэ юуг л нөгөө нэг одоо юу диак гэдэг үлээ юу гэдэг үлээ нөгөө нэг цагаан олтнууд веган тэгэхээр тий Монгол хүмүүс чинь тэгэл зууны цагт нүүдэлч чинь цагаан олтон болсон байдаг гэсэн байгаа байхгүй тий. Тэгэхээр тийм хөрөөх чадвартай а бидэрт хоолны соёл байхгүй ганцхан мах иддэг гэж хэлэхээр бас хэцүү. Юу манайх ч гэсэн мундаг хоолны соёлтой юм билий. Мундаг сайхан хоолны соёлтой. Чингисийн дайны үед урт нөө дайн болж яхад цэргүүд явж яхад хамгийн урт талд нь тогоо цэргүүд яваад буудлах газраа очоод гал асаагаад галан дотор чулуу үйгээ тавьчихдаг байсан гинэ. Аха. Ардаас нь цэргүүд ирэхээр чулуу нь халтсан байж идэг. Цэргүүд одоо нэг богч шиг юмтай зэрэн дотор ус ийгээд борцоо ийгээд чулууг нь ийгээд тэгээд цэргүүд замдаа нөгөө ч юм буцлаад явна шүү дээ. Аа. Нөгөө буудлаж цаг алдахгүй. Замдаа нөгөө нэг хоолоо бэлтгэчих чинь гэсэн үг. Тэгэл одоо бодвол нөгөө болж байгаа борцоо сахад зулгааж идэл нөгөө гарсан шүлийн уугаал явдаг байсан байх л гэж би боддгийн. Тэр би нэг тийм уншижсэн байхгүй юу? Аа. Энд чинь яг дайн байлдааны үе цаг юмж байгаа гэсэн нөгөө талаар бас л төрлийн хоолны соёл болчихж байгаа байхгүй юу? Цаг хугацаа алдахгүй. Тий. Түргөө хоол маяг гэж хэлдэг юм уу юу гэх юм тийм ээ яг түргөө хоолч гэж бас хэлэхгүй л баг. Тийм тэгэхээр бид нар бол бас өөрсднийхөө үг соёлыг сайхан мэдчих байх юм бол үндсрэх үзэлтэй бас л холбоотой байх юм байна л гэж. Аа. Ойлгож авлаалаа би ерөн цаая. Би энэ дээр нэг ганцхан минут юм нэмэт хэлчихөө. За. Юу юм бэ лээ? Би бас нэг юм ажиглаж харсан. Энэ одоо би энэ амьдарч байгаа газар чи хаантаа штэ. Эзэн хаантаа. Эзэн хаантай орны давуу тал нь юу вэ гэдгийг ингээ мэдээд авсан чинь яг өнөөдрийн очрогийн гаргаж ирсэн сэтгэв юм бэл. Ерөөсөө энэ тухайн орныхоо үндэсний үзэл бод үзэл бодол те үндэсний бодлого энэ өв соёл төвшөөгийн яриад байгаа энэ бүгдийг энэ эзэн хаан гэдэг энэ 30 гаруй хүний гэр бүл гээд байгаа аахгүй ерөөсөө нэг 30-аас 40 хүн гээд байгаа байхгүй одоо хамаатан хатангууд нь энэ улсуудын гэр бүл үр хүүхдүүд дээр нь дамжуулаад эдгээр энийг аваад үеийн үед хадгалаад яваад идэх юм бэлээ. Айхтар байгаач. Одоо энэ шивэтийн өөрийнхөө үндэсний хувтас, тэр хооллох, соёл одоо юу н тэр дээрээс л уламжлагдаж ирсэн тэр түүх, мөх бүгднгийн эзэн хааны энэ гэр бүл эзэн хаан дээрээ энэ ордон дээрээ тулгуурлаж энэ бүх юм архивлж үеийн үед арт түмэндээ залгуулан залгуулан ингээл үлдээгээ яваад идэх юм бэлээ. Энэ чинь өөрөө айхтар юм байна тийм ээ. Энэ чинь өөрөө энэ шивэд улас энэ шивэд орон те энэ чинь ийм түүхтэй шүү ийм шүү гэдгийг ингээл одоо жишээ нь ингээл миний үед миний хүүхдийн хүүхдийн хүүхдүүд одоо яг Монгол тэр үе дээр ирэхэд одоо манай Монгол энэ байдлаар ингэ явах юм бол бидний түүх яаж л яаж л өөрчлөгдөж магадгүй аахгүй. Тийм үү? Тэгэхээр ямарваа нэгэн юм дээр одоо би буцаагаад эзэн хаантай болоосоо гэж хэлж байгаа юм биш л дээ. Гэхдээ ямарваа нэгэн юм дээр тулгуурлаж энэ өв соёл бүх юмаа бид нар хадгалж авч ингэж залгамжилж явахгүй бол ингээл тархаа бутархаа ингээд болгочихвол юм бол нэг нэгээр нь өөрийн өөрийн болгоод болгоод авсаар хагаад манай Монгол гэдэг баг зүгээр нэг хятадны нэг одоо түүх рүү уусахад маш ойрхон болцсон байх гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр бас бодох хэрэгтэй. Тэгээ давуу тал хаантай орны давуу тал ерөөсөө энэ юм байна гэдгийг л харж авсан. Хаа гэдэг хүн чинь үндэсний үзлийг сэргээж тэгж хүмүүст яаж байж ард иргэдтэй тийм ер нь
товчхондоо бол тэгж ойлголоо зү. Зөв. Тэгээд бас нэг юм би одоо нөгөө төрөний нөгөө үндэсний үзэл тэгээ үндэсний бодлого гэдэг байгаа байхгүй. Тэрийг гол чиглүүлж авч авдаг хүн гэдэг байхгүй. Одоо би бас нэг юм нэмээд ярьчихад энд л одоо бас тохиолдсон юм байхгүй. Эднийхэн чи сая нэг хэсэг өнгөрсөн жил л үү тэрний өмнөх жил залуучуудны хааны гэр бүлийг одоо ингээ болиё гэд эсэргүүцэл гаргасан юм. Тий, залуучууд нь одоо бидний хааны одоо энэ эргэн тойрны байгаа энэ 500-аас 700 хүн байгаа байхгүй одоо энэ одоо энэ нөгөө хааны тогооч могооч хамгаалт маамгаалт эдэргээ энэ бүх нөгөө цалин төгрөгий чи энэ ард иргэдийнх нь татвар төлөгчдийн мөнгөөр тийжэж байгаа шүү дээ. А тэгээ эдгэр чинь ингээд ямар ч ажил хийхгүйгээр бидтрийн татврын мөнгөө одоо хэтэрхий ингээд тансаг амьдраад байна. Эдрийг одоо ингээд боли бид нар ингээд зөвхөн парламенттэй засгалтай бай юм аа эдгэр гэсэн тэр шүүмжлүүд амар их явсан. Тэгээ тэрийг одоо одоо бас нэг юугаар няцаасан юм бэлэлдэ одоо тэгэхэд одоо түрүүн яг миний хэлдэг хэрвээ энэ юу байхгүй бол байхгүй болчихно үндэсний бодлого гэдэг юм байхгүй болчихно. Тэгээ хэрвээ одоо ингээд хэрвээ одоо ингээд хөгжлийн зам нь ингээд буруу яваад ингээд ах юм бол тэ хаан одоо хэрвээ за энэ бол бидний ингээд уламжилж ирсэн ингээд баримтлал энэ зарчмаар ингээд явнаа гэдгийг юм бол чи өнөөдөр тэр сонгож авсан парламентийнхээ үгээрээ даах уу эсвэл хаанаа даах уу гэхэд бүгд хаанаа дагнаад гэж хариултыг өгсөн учраас хаан нь эргээгдэл ингээд гэр бүлээ аваа явчих. Тэгээд хааны гэр бүл гэдэг чи яг үндэ ингээд нэг симбл төдий харагдаж байгаа юм шиг мөртлөө цаанаа асар том юмыг тэр ард иргэдийн үүрэг оролттой байдгийн байх гэдгийг харж авсан. Айхтар юм. Итгэх чи айхтар усуу да. Айхтар айхтар тэр. Тэр хаан тэр хүүхнүүдийг явуулдаг шийдвэр өдр чи хааных штэ ерөөсөө. Хаан. Айхтар тэ. Алсыг амар харсан байгааз. Амар харч. За. Очроо энэ тал дээр юу гэж боддгий. Би ч нэг айхтар болсон ч юм байдгүй юм л да. Яагаад би энэ асуултыг тавьсан бэ гэхээр дээр нэг баг 3-7 оны юм байна. Одоо би нэг өөрөө нэг баг цуглуулах сонирхолтой. Тэгээ нэг багын хэрэгтэй хэрэггүй багж яадаг. Тэгээ тэр багжаа ашиглахын тулд энд байгаа хүмүүсийн нэг наклаад, маклаад, диск, миск гэх нэг үйл хөдөлгөөс олж өгдөг байхгүй юу? Абигаар. Тэр чинь нэг багж тэр гэрт хөвтөлээдэг. Тэгээд би нэг найзынхаа дөрөв амаржийн тэгээд наклаад, диск гэдрийг бүгднийг нэг сольсон байхгүй юу? Тэгээ ингээ байжсэн чинь би нөгөө дэлгүүрээс авахта би яг л нөгөө 11 дэлгүүр, 10 дэлгүүр, 12, 13 дэлгүүр гээд нөгөө олон улсын хэмжээнд хэрэглэгдэх дэлгүүрийг худалдаж авсан байхгүй цуглуулганда. Тэгсэн чинь яг тэр машиныг солих гэсэн чинь миний дэлгүүрүүд ерөөсө таардгүй. Тэгээ би бодохгүй чи ямар сони чи адилхан Toyota ягаад таардгүй юм бол тэгээ буцаж дэлгүүр рүү ороод яг дэлгүүр нь яг түр зээлдэг. Чи хэрэгэлч буцаагаа авах гэж болно гэдэг. Тэгээ үдсэн чи ерөөсө 10 11 2-ын гол одоо хооронд 10.5 гэж. Гэтэ арай өөр. Одоо ийм чиний бала ийм чир ярьдаг те LB-гэр ярьдаг те. Америк чих ядаргаатай шүү дээ. Тэгээ яг дөлгөөр нь тэр голоор нь байгаад байгаа байхгүй. Тэгээ би найзтайгаа ярьж исэн. Яагаад ингэж байгаа юм бэ гэсэн. Ерөөсө л үндэсний үйлдвэрийг дэмжих. Америкчууд ерөөсө бүгд Одоо олон улсын тэр юугаар хэрэгэлдэг багжийг оруулаад ирэх юм бол хятаас тэр хаанаас тэр багж нь ороод ирнэ шүү. Тэгэхээр юу гэсэн үндэснийхээ үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн тулд ийм юм гаргаж ирсэн юм аа. Манай зайгүй олон жил Америкт байсан. 16-7 жил байсан. Тэгээд тэгэж нэг бодогдож байгаа. Хоёрдугт нь болохоор одоо бид нар чинь Uber байрал явдаг. Гэрээс нь очиад авдаг тий. Очод бол тэнд Mercedes-Benz, BMW одоо үгийн Toyota, Lexus гэх зөндөө машин байгаа юм л та. Тэгтээ хажууд нь заавал нэг Ford. Заавал нэг одоо нэг Америкийн одоо нэг Dodge. Заавал байж. Би айл болгон хоёр машин те. А нэг нь бол чи дуртай машин аа. Тэгтээ улсаас нь заадаг л байх л та тийм ээ. А чи одоо заавал одоо чи Dodge-ийг авах хэрэгтэй. Заавал одоо чи юу Ford-ыг авах хэрэгтэй байл. Тэгээ заадаг л байх л та. Тэгтээ хүмүүс нь яг нэг үндсэн үзэл бодлоор юм үндэснийхээ үйл төрлийг дэмжиж гэж бодоод хоёр том машин заавал нэг яг одоо энэ Америкийн нэг машин байгаад байгаа байхгүй. Тэгээ би бодж л байлаа. Тэгэхэд би яг эндээсээ бодож үзсэн байхгүй. Үндэсний үзэл гэж яг үндэсний үзэл гэж яг юм. Тэгээ ингээ хүмүүсээс асуугаад
чи үндэсний үзэлтэй юу, үндсрэхв үзэлтэй юу асуухаар янз янз л хариулж байгаа юм да. Тэг үндэсний үзэлтэй. А нэг бол үндсрэхв үзэлтэй гэж. Үндэсний үзэл гэж юу, үндсрэхв үзэл гэж юу юм гэхээр яг тайлбарлаж өгч чадахгүй. А тэгтээ ихэнх нь юу гэсэн үндсрэхв үзэл гэж байгаа. Тэг үндсрэхв үзэл гэхээр яах юм гэхээр ер нь бол үндэстний аварна, одоо гадныхны хөөж гаргана, газар нутгаа хамгаална гэсэн тиймэрхүү юм хэлж байгаа юм л да. Тэгээ би дараа нь өөрөө жоохон ухаад үзэхгүй юу ер нь үндэсний үзэл, юу үндсрэхв үзэл гэж хилээд байт ингээд. Тэгээ ингээд буруу чийж магадгүй шүү те. Үндсрэхв үзэл гэхээр ингэдэг юм шиг санагдаад байна. Ямарваа нэгэн улс гэдэг чинь хэл, соёл, түүх, газар нутаг, шашин, үндэсний хувцс, урлаг, хоол. Дээрс нь одоо манай монголчууд 5 үе шүүмал тий. Энэ бүгдээрээ бид нар хайрлаж хамгаалж чадах юм бол би өнөөдөр үндэсрэг үзэлтэй гэж одоо явах юм шиг санагдаад байгаа байхгүй юм. Тэгэхээр үндэсний үзэл гэж бас одоо тэгвэл юу юм гэхээр улс эх орон, монгол хүн, төр, бодлого, үйлдвэрлэл, боловсрол, шинжлэх ухаан, эрүүл мэнд. Энэ бүгд нийлээд одоо юу гэдэг нь үндэсний үзэл гэдэг. Тэгэхээр хүнээс одоо ингэж асуух нь чи үндэсрэх үзэлтэй, үндэсний үзэлтэй юу гэхээр нэгийг хариулах юм бол буруу болчих юм шиг санагдаад байна. Би хоёр үзэлтэй тийм үндэсрэх үзэлтэй, надад үндэсний үзэлч бий. Үндэсрэх үзэлхээ яах юм? Түл би хэл, соёл, түүхээ хамгаал. А үндэсний үзэл яах юм? Эх орон, одоо юу гэдэг нь Монгол хүн, төр, бодлого, үйлдвэрлэл, одоо үйлдвэрлэл чи одоо ганц том жишээ одоо үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжцгээе гэж тийм үү? Тэгээ дээрэс нь одоо ингэж би бас ялгаж үздэг байхгүй. Манай одоо манай Монголд одоо юу гэдэг 10 жилийн өмнө нөгөө 10 хэдэн жилийн өмнө Солонгост явж тэнд ажилласан хүмүүс нь одоо тэнд гэр бүл болоод одоо муугар хэлэхэд ирлиц хүүхдүүд одоо Монголд аягүй их болсон тийм. Аав нь Солонгос ч юм уу, ээж нь Солонгос ч юм уу. Тэгээ бодохоор одоо би үндсрэх үзэл гаргая их юм бол би энэ хүмүүсийг жишгэдэг байхгүй. Аа, энэ ирлиц хүмүүс те, ирлиц хүүхдүүд одоо 16 7 нас хүрчлээ. Одоо эдгэр ингэнэ. А хэрвээ би үндэсний үзэл гаргах юм бол энэ ч гэсэн монгол хүн шүү дээ. Хилтэй байна уу, хилтэй, устай байна уу, устай. Тэгээ Монголд амьдарч ирнэ. Энэ ч гэсэн монгол хүн шүү дээ. Одоо манай чи нэг юм сенсац болохоор оо муу хужаа гэдэг дээ шүү дээ. Яг үнийг хэлэхэд надаа хужаа автай найз хүртэл байдаг. Гэтэ хятад л мэддэг. Яг л монголоо гэдэг. Тэгэхэр ч удаа бас одоо би үндэсний үзэл гаргах юм бол муу хужаа минь гэмээр байгаа. Гэхдээ бас үндэснийхээ үзлийг одоо гаргаж байгаа учраас би энэ чинь одоо нөгөө улс эх орон монгол хүн гэдгээр би энийг бол үндэсний үзлээр энэ хүнтэй одоо нөхөрлж байна гэж хэлэх юм уу те. Тэгэхээр би зөвхөн яг үндэсний үзэл дотор би хүн гэдгийг юу гэсэн оруулахгүй байгаа юм л да. Хэл, соёл, түүх, газар нутаг, шашин, үндэсний хувцас, урлаг, хоол, тав уу шумаал. А хүн оруулах юм буруцах гэдэг байна. Энийг гадуурах гэдэг шүү дээ, тийм. Оо муу жаг ирлээ. Заа муу солон. Тэр нөр расист болчих гээд байгаа байхгүй. Тий, бичих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ монгол хүн одоо хүний ерөөсөн үндэсний үзлээр л одоо үндэсний үзэл багтай гэж болсон. Гэтэ бас буруу ч юмш магадгүй. Би зүгээр сайн ингээд одоо дүмэн бас ингээд бодоо явж байхад ийм юм болов гэж нэг бодсон юм л та. За тэгээд манай очроогийн гаргасан сэдв дээр юр дууссан уу очроо? Болцсон уу? Би дууссан. Тэгээ энэ дэр та бүхэн бас сайн бодоороо. Тэгээ яг бид нар юуг үндэсний үзлээ гэхүү, юуг үндсэрхэг үзэл гэхүү те гэдгийг аягүй сайн бодоороо. А тэгээд бас маа төвшөөгийн хэлснээр бас ингээд тэр боловсралтай бас хольж бодоороо те. Боловсралтай хүн яаж энэ бүгдийг гаргаад байд, боловсралгүй усуд нь яаж энэ байдал дээр ямар аришин гаргаад байна, хэнийг бас сайн бодоороо. Тэгээд бас нэг өөрсдийн гэсэн бодлоос бичээрэй гэж хэлмээр байна. За тэгээ өнөөдрийнх нь подкастаа дуусгах уу? Тэ? Тэгээ. За тэгээ. За тэгээд энэ үртэл сонссон та бүхэндээ баярлалаа. Дараагийн ирчүүд маш их баярлалаа. Ирчүүд подкаст дээр уулзацгаая. Баярлалаа. За баярлалаа.